Тэг хүн чинь ядаж нэг алдсан юм л өмнөх алдаансаа суралцаад айтайхан бич болно та. Уул нэг бүрийн мац зүгээр дуусах байсан байхгүй юу гэсэн бох. Тэсэн чи ямар ямар кланууд гэлээ мэдчихэрслээ үдчихэллээ ухааны юм. Бүр ремик хийх нь угаасаа бүр анхнаасаа дэмжээгүй тий бичих гэхээр угаасаа тэрний цаатаа логлсон юмсан байж. Одоо тоглолт дууссаны дараа мара хуцаадах юм бүр. Тэр чат нэгэн гэхгүй ч яадаг ч юм. Бүр нэг томч. Огоо нэг үсгийн аар юу? マークに向かってここに物資があるよ。Одоо уус хил ам хийж тол нэмсэн хил амсан тэр хийж тол өмнөх мапер нуусан тэр. Уус хийхээ бүх баауд уус өмнөхөөрөө явъя гэдэг цаг ганцаараа тэгэх нэг дураараа микч цаг. Зохион байгуулалт чинь тэр л байгаа зэрэг байгаа. Гоконы бүс шиг аар юу? Оролцогчтой ингээд одоо олгочтой өнтрийг хүндрэхгүй бол бас хэцүү шүү дээ.